Сайн уу? Сайн уу? Өнөөдөр бид нар Хятадд амьтын хүрээлэн орсон. Тэгээд бас тэгээд бид нар одоо амьтын хүрээлэн дээр ингээд ирээд жоох яв өөртөө явж байгаа таасан. Одоо тэгээд бид нар бичлэг хийгээд харуулах чинь. Бараг бид нар бараг гэхдээ төгсгөл хэсгээс бичлэг хийгээд эхэн рүү нь явж идэг наасан. Тэгээд Юу юу үзлээ? аа Юу юу үзлээ? Аа Паюу гэсэн панда үзсэн. Лам гөрөөс тэнд энэ энэ тэг бууг янз гэн. А тэгээд бас Анааш үзсэн, тот үзсэн, тэгээд үзсэн. Тэгээд баагаа үзсэн. Хүрэн хар баавга хар үзсэн. баагаа тий. Тэгээд бас сармагч үзсэн. Туулаа үзсэн. Тийм. Исүү. Гоё нэ. Тэгээд бид нар сая дэлгүүр ороод панда нэг ийм гоё юм авсан. Аа. Баа нэрэ тэгээд бас сармагчин туулаа үзсэн. Тийм те. Тий. Одоо ингэж явж байгаа дахиад шинэ юм олсон магадгүй. Нөө идчихэ. Тэгээ тэр хүмүүс нь ингээд амьттай зааж сургадаг л юм шиг. Тэгээ нэг панданы хэрэглээ нь амар их байд юм байна. Тийм байна те. Тэг бид нар сая тэр шилэн гүүрээр явсан. Тийм тэр Юу вэ? Лам гүрээс бас ээж ийшээ лам гүрээс байгаа юм байна. лам гөрөөс ши одоо энэ доор энэ өндөр энэ шувуу байгаа Би зү. өндөр шувуу. Тийм. Оо тэр доор нь шүү дээ. Тэр доор нь. Тэр наа шувуу чинь байна те. Харсан уу? Харсан. Ямар гоё Энэ шувуу сая. нэг юм аа. Тийм байна. Тийм. Тийм байна. Oh my god. Oh my god. Лам гүрээс шиг юм. Ямар гоё юм бэ? Яг энэ жинхэнэ лам гүрээс шиг юм. Яа, ямар амар халуун. Хөөе, хөөе, хөөе. Удаа яв. Доош өнгөрөөд унчих шүү. Хөл нь ямар гинөө? Ийм хоёр хөл нь ийм хоёр юм биш үү? Тэ? Хоёрхан шиг ийм хуруутай хөлтэй юм байна. Тийм байж штий. Ямар сонь харагдтыг. Тэ? Бас хөө харагдтыг наа. Тийм байна.